За 9:13 минут болсон байна. Үзэгч танд дараагийнхаа зочдыг танилцуулъя. Дараагийн зочид бол Жоржс Жимийн захирал Дорж. За Монголын Мистер Мисс 2014 оны 14 тэмцээний модель Оюн Гэрлнар хүрэлцээ ирсэн байна. Өглөөний мэндийг хүргэе. За өглөөний мэндийг. Биш энэ надад ирсэн мэдээлэл дээр эхнэр нөхөр хоёр гэж. Тө. Тоо гэр бүлээрээ энэ төмөрөөр өвчлцсэн юм байна. За гаргасан амжилтууд бол энэ тоймго олон юм шиг байна уу? Хамгийн сүүлийн тэмцээч юу байгаа илээ? За сая бас улсын аврагчлал руу тэмцсэн болсон. Аа энд бид хоёроос хоёлоо оролцоод аа тэгээд хоёул англилтэй төрүүлсэн. Англилтэй. Ямар англилтууд хичнэ төрөл үүд юм бэ ер нь? Хичнгийн англилтууд байна. Тэгээд модел фитнес гэдэг одоо эмхтэй бол дотроос 2-3 хуваагд чинь. Манай хүмүүс модел мисс гэсэн англилт ордог. Тэгээд би бол эрэгтэйчүүдийн бод билдингийн 75 кг гэж ордог. Хаалт гიშгэл юм байна. Би баг энэ цомных нь энэ юуных нь араас гардггүй. Энэ төрлөөр ерөнхийдөө энэ төмөр өрөөд нь хэр удажж ийм амжилтанд хүрдэг вэ? За яг одоо энэ харагдах байдлыг л би асуугаад байна л дээ. Би бол хийж ийм болохгүй хөө. Одоо энэ бас баггүй хугацаа шаардлага шүү. Миний хувьд л одоо 2000-аас эхэлсэн. Гэтэл 14-5 жил болж байна. За тэгээд чинь бэлтгэлгүй өдр гэж байдаггүй. Байнгын одоо хаалны дэглэм тэмцээн орсонд орцолт тэгээд маш их бэлтгэл сургууль хаалны дэглэм шаардна. Бос спортын хувьд ер нь чинь хайрцангу одоо юу гэдэг нь вэ? Тогтмол байнга хаалны дэглэм байнга бэлтгэл шаарддаг. Тэгээд дээрээс мэдээж хэрэг уур гамингийн нэмэлттэй хүнсний бүтээгдэхүүн гээд эдийн засгийн хэмжээ бас бос спорт бол хайрцаг шүү дээ. Тэсвэр төвчөр ууггүй тэрэндээ байх юм л их шаарддаг. Гэтэ энэ чи яваад ихлэхээр сүулдэ бараг донтчт юм шүү. Тэрийг л ийхгүй дөрөхгүй сэрэгдгүү ч гэдэм үү. Тиймэрхүү зүйл яригдаад идэв билээ шүү. Нэг зүйл бас тодруулаад асуухсан. Энэ чи бас дотроо хит хитэн зориг агуулж өргөдөг бах. Зарим нэг нь маас нэмгээд хүчнийх юм байс байдаг юм шиг. Зарим нэг нь болоход нэг хэсэг нь болоход ингээд зарим хэсэг нь болоход ингээд зүгээр гой сайхан болох гээд ингээд байгаад байдаг юм шиг. Хитний төрөл байх уу? Ти дотроо эн чинь маш олон төрөл байна л та. Зүгээр яг миний хувьд л яг тамирчин л та тий. Тамирчин чиглэлээр дүн. Тэг эн чи тэмцээн ойр дээр ихэр жингээ одоо хасаад илүүд л өөхөө хасаад булчингийн ялгарлаа тодруулаад бусад хүмүүс одоо мас нэвтлэлтэйгээд булчингаа томруулад явж байна. За эмэгтэйчүүдийн хувьд бол одоо модел мисс, фитнес мисс, өөрчлөлт, боди мисс, атлетик гэдэг ингээд дотроо дөрөн төрөл бол авчиж. Оо энэ зургууд нь гарч байгаа шиг байна тий. Энэ жилийн зургууд байна уу? Энэ өнгөрсөн 13 оны зургууд тас байна. Айтер болчих юм байна. Пэ энэ өөрөө юу? Тий. Оо аа. Зөвхөн дэлхийн арга сайн ярил. Би бол годомжид тарах бол холуур километрээ цаагаар өнгөрөхгүй бол ивгүй л юм байна. Таахгүй. За энэ юу гэдэг юм уу? Жил жилийн тэмцээн мэдээж илүү өрсөлдөөд илүү л одоо нөгөө тамирчдаас бэлтгэл хийх сайн хийснээс нь шалтгааллахаар баг л да. Өрсөлдөөр нь хэл ширүүсч байна. Одоо ч ер нь энэ төрлөөр хичээлж байгаа усуд ерөнхийдөө нэмэгдэл үр дүн гаргах гал үзээд байгаа юм шиг тий. За сүүлийн үед болохоор эмгтээчүүд маань илүүдлэхгүй нэг одоо бас модель төрөл рүү одоо орж эхэлсэн. Тэгэхээр бас сүүлийн жилүүдэд харьцуулахад энэ жилийн бас орж байгаа октоудын тоо ч гэсэн ирс нэмэгдэж байгаа. Эмгтээчүүд яг одоо юу гэдэг ямар болох гэж хичээлэх үү ер нь? За дотроо дөрвөн төрөл хэлсэн тий. Англиас шалтгаалаад өөр өөр одоо зорилготой бэлтгэл бас байдаг. А жишээ нь гэхэд модель англил бол мэдээж хэлбэр хардаг. Тийм эмгтээлэг хэлбэрийг харсан. Гэхдээ бас өөхгүй бас булчингийн бас тодорхой хэмжээний бас хөгжилтэй байх шаардлагатай. За бодилтинг бол явах юм бол хамгийн одоо эргэтэлэг тий бас том том булчингас хардаг гэдэг юм. Бас дотроо бас олон төрөл байдаг л та. Хичнээн жил юу тасралтгүй тэмцээнд орж байгаа юм? Ер нь энэ одоо зөндөл амжилтгаар энэ зөвхөн дотоодоос уу гадаадаас хэрэг вэ? За миний хувьд бол тасралтгүй 12 жил бол тэмцээнд орж байна. За эхлээж ирсэнээс шинэ 2 жил бэлтгэл хийгээл ингээд тэмцээнд ороод эхэлсэн. За энэ хугацаанд бол улсын оо 7 удааг аваргуулсан. Оо улсынхаа 7 удааг аваргуулсан. Тэгээд Зүүн Азийн аварга шалгаруулах тэмцээнээс одоо 2 удаа хөрөл авч ирсэн. Хөрөл медаль. За Казахстан улс олон улсын оо
нээлттэй тийм сомын аврах шалгуулалт тэмцээнд төрүүлж гисэн. А мөн дэлхийн аврах шалгуулалт тэмцээнд нь бол топ 5 дугаар хөрөнд орсон байгаа. А хажуугаар нь бас пауэрлифтинг спортоор хичээлдэг. За пауэрлифтинг улсын 4 удаагийн аврах. А Азийн аврах шалгуулалт тэмцээнээс одоо 1 мөнгө 2 хөрөл медаль авч ирсэн. Тийм иймэрхүү амжилтад өсөж байна. Яалтчихгүй харахаар тийм үйл юм байна л да. Манайх заа өөр чи юу? А миний хувьд тэлэр 2008 онос эхэлж хичээлсэн. За тэгээд өнгөрсөн жилээс эхэлж тэмцээнд орж эхэлсэн байгаа. Тэгээд тэмцээнд улсын одоо 2 удаагийн аврах болсон. Цамын аврах. Азийн бас хөрөл медаль авсан өнгөрсөн жил. За олон улсын цамаас бас мөнгө хөрөл медаль. За тэгээд ингээд 11 сард төлөөр дэлхийн аврах шалгуулах тэмцээнд Монголын бас хамгийн анхны хөрөл медалийг бүртээж ирсэн. Тийм. Дэлхийн аврах бол одоо ер нь Монголын 23 жилийн түүхэнд дэлхийн аврагаас одоо ерөөсөн анхны медаль аваад тийм. Манай хүмүүс яг анхны медалийг авчирсан байна. Тийм, одоогоор дэлхийн аврагын медальтай эхний хүн байна. Баяр хүргээ, мэдээж гайхалтай. Гэр бүлийн хоёр хэр надад бас илүү сонирхолтой санагдаад байна л да. Гэр бүлээр ийм спортоор ингээд хичээлээд явах, энэ спортоор ингээд тууштай явахд сайхан тал нь юу вэ? Сөрөг тал гэж тун цөөхөн л байх л даа. Тийм, мэдээ сайн тал нь сайн муу хоёр тал мэдэж байж байгаа тийм ямар нэг юм. За сайн тал нь их юм бол одоо бивнийг ойлгохдаг тийм. За энэ спорт маань маш хүнд спорт. Одоо тэмцээний оролдоонд оролцоход өглөө бэлтгэлийн, орой бэлтгэлийн, за тэгээд одоо хоолны дэглэм барина, тэгээд цагаар хооллоно. Инхээр бицээр бол одоо нэг хоолтой. Тэ бэлтгэлтэй хамт явна. А өглөөч хамт бэлтгэлээ нэг нэгнээ зоригжуулна. А адилхан хоол идэнэ. За ингээд юу гэдэг тамирчин талаас нэг нэгнийх аюулсан дэмжиж өгнө л дээ. Шүн аль талтай шүү дээ. За мэдээч хэрэг жоохон бас нөгөө талаас гэх юм бол одоо нэг спорт хит одоо яагаад ховийн нэг амьдрал гэж байгаа шүү дээ. Тэрийг бас нэлээ хашин бас талтай ажиллах юм даа тий. Одоогоор бицээр ихт одоо хөөхтгөө байгаа. Тэгээ спортынхаа одоо амжилтыг сайн гаргасан дараагаар хөвгтөө тэгээд тийм тал ал мэдээж байна. Энэ спортоор ер нь хэд хүртэл хичээлэх боломжтой, хэд хүртэл амжилт гаргах боломжтой гэдэг юм бэ? Кино минуудаас чи хараад байх нилээ нас агсан хэрнээсэл бол ингээд үзэл хэдэг усууд байдаг шүү дээ. Тийм. Одоо ер нь хичнээн жил байна. Харцсангүй энэ спорт бол одоо би зүгтээ болчин хөшөрдгөө гэдэг би хөшөрдөг. Тийм болохоор энэ спорт бол хайцсангүй тийм болоогүй. За Аз дэлхийн аврагт бол одоо мастер 1, мастер 2, мастер 3 сангилдаг. Мастер 1 нь 40-аас 50 насны хооронд, а мастер 2 нь 50-аас 60, мастер 3 нь 60-аас дээш насны хамжилт. Тэр бол ер нь одоо миний хувьд бол дүмж 30 гарч байгаа одоо энэ спорт бол болоогүй нэг хэсэг. Яг л эдэл одоо юм. Эдэл явж байгаа юм тийм. Имэгтэйчүүд мөн ялгаагүй л байгаа юм. Мөн ялгаагүй л яг хаа. Одоо нэг зөвлөгөө өгөөч. Манай бүсгүүчүүд чинь нэг фитнес явахгүй бол болохоо гэж энэ цэлцэгэд эхэллээ гэж энэ талд нэг жоохон юм нуглаад байж шүү гэхэл ингээл явал эхэлдэж явж эхэлж байгаа гэд талг болчихсон шүү дээ. Тэгэхээр хамгийн гол тууштай л байх бах тий ер нь бол тий тууштай байх байх уу бас мэдээж фитнесийг давхар хоолны тэглэмтэй бас хослол бол үр дүнтэй байдаг. Тэгэхээр гэртээ суухтаа ч гэсэн ямар ч байсан хоолоо нэг дор хинжээгээр идэхгүй баг багаар цагийн одоо завтамж 3-аас 4 цаг тутамд баг багаар хооллоод явчих хэрэгтэй. Залуучууд ер нь юун дээр анхаарах вэ? Анхаарах хэрэгтэй. Залуучууд ер нь одоо жишээ нь би ингээл нэг явж байсан бохоо 3 сар хэртээ яваад нэг ийм шиг гадагшаа явсан юм аа. Тэгэл үрдэл нэг ажил төлөх гэсээр бол одоо ингээл чалбоос юм сууж байна. Залуучууд ер нь юу тийм спорт энэ нэг үр хичээлж эхлэхдээ бол одоо зөв бэлтгэл хийх хэрэгтэй. System зөв тий. Хамгийн гол нь техник зөв, system зөв. За тэгээд тууштай, тесвэр төвчээртэй одоо сайн багшаараас эхнийхээ юу тавиулах зүгээр болов уу гэж бодчих. Мэдээж тэгэлгүй байна. Өөртөө нөө хар ухаанаараа очил ингээд гэвэл ёстой бүр гоё болохоос илүүтэйгээр шал буруу бие хэлбэртэй болоод байгаа юм болох. Наацх нь бэртлэгийн талаа авна, булчингийн өвлөлт нь удаашрна. За тэгээд энэ одоо яагаа хөгжихгүй байна гэхэл ингээд энэ боди билдинг хутлаа юм байна гэхэл ийм буруу ойлголттой болоод. Тэгэхээр зөв багшаар эхнийхээ суурь аюу сан зөв тавиулах тий. За эд насн дээр явж байгаа гэр бүлийн хоёр жимчтэд ингээд хүлцээрсэнд баярлалаа. Илүү олон амжилт гаргаарай. Энэ медалуудыг өшөө их болгоорой. Өшөө олон жил хичээлж бас
Монголынхаа залуучуудад энэхүү спортын бас сайхны мэдрүүлж яваад баярлалаа. Улсынхаа нэр хүндийг өшөө дээш нь ахиулж гарахыг хүсье да. За, баярлалаа. Баярлалаа. Бид тээр одоо удахгүй Азийн аврах шалгуур тэмцээн болон дэлхийн аврах шалгуур тэмцээн гадагшаа тэмцээнүүдэд ингэж оролцохоор бэлтгэлээ бацааж байгаа. Тийм, тэгээд танай телевизийн хамт олонд бас ажлын өндөр имжлэл хүсье яа. За, баярлалаа. Тэгэлгүй байх. За, ингээ хэсэг ормын дараа эргээд уулзъя. Нөгөө нэг адтнууд маань юу болж байгаа бол гэдгийг хараулнаа.